цэн дууруу дэвнэсгээд тэнгэл их баярын алтан хоймруудаа нээж цагаан нэргийн нөгөө тахилга наадмын хурдан их насны мордын урдан гарааныхаа алтан шар цургаас нэгэн нэрэг сайхан эрхэлт наагургаас 24 номертой Увс аймгийн дэс сумын харьяат Баянзүлийн хурдан гэрмэр гараад ирсэн бол Увс аймгийн дэс сумын 5 дугаар агийн Ганзургийн хурдан Аах тулан домгтой алаг мөрийн наадларын гараад ирлээ. Энэ хээр алаг мөр сумынхаа баяр наадамд одоос нэг 10 удаа ирсэн мөнх бат гэж 10 настай хөгдөнсөн. За түүний урдтал дээр явж байгаа Сингэр зайдвартай хурдан борморн бол Өгөөмрийн Ганзургийн бүлэг хурдан борморн байна. За байгалийн бат тухтхын хурдан гэрмэр цаагуур гараад ирсэн байна. За энэ сайхан гэрмэр бол Увс аймгийн дэс сумын харьяат аймгийн налдар туяж байгалийн хүү Баттугтхын хурдан гэрмэр Увс аймгийн дэс сумын түүхийн ярвалдар 100 жилийн ноён баяр цэгэл нааданд айргийн нөрөөр давхижсны үүний эцэг байгалийн хэр гэдэг газар дэс сумын 90 жилийн ноён баяр цэгэл нааданд тавлж байсан одоо аав хүү 10 жилийн зайтай тэс нутгтай бас нэг түүхүүдээс хурдаадуудаа байгалийн Баттугтхын гэр гэдэг чинь. За түүний урдтал дээр олон түмнээ диндэ хэмэх нэрээр нь алдахгүй аймгийн налдар туяж бимб цогтын урдан алтармаар гараад ирсэн. Түүний заатал дээр аймгийн налдар туяж сагил сумын харьяат Ганзургийн урдан хөрмөрн гараад ирсэн бол түүний надлаар тэглээ алдралыг тавгжээ Монгол хэр гараад ирсэн байна. Саяхан эзэн тохиромжийн уртлаар хөндлөжүүлээд манай зурагчид зураглаачин зурагтын камерт одоо би хээрмөрө иймэрхүү ятаа мордулж яана гэж харуулж байгаа юм шиг хөтлөө тохиромж оруулж байсан бол Монгол хэр гараад ирсэн байна. Монгол хэр ч одоо эдгээ одоо дүүнэртэйгээ сайхан хурд хуваалцаад өнгөн дээр гараад ирсэн бол алталтан зүүнговын Өгөөмрийн баярагийн хурдан бүлгмөр гараад ирсэн байна. Увс аймгийн зүүнгов сумын харьяат Өгөөмөр багийн уяач баярагийн хурдан бүлэг морин гараад ирсэн маань Төв аймгийн зээл сумын Гантхийн Баттулгын хурдан унгаадуу юм борморно одоо нийт 10 гаруй айраг төрөт айраг төрөө байгаас санагч чан тэс сумын 100 жил сонгол насны мордын уралд аман хүзүүчээс хурдан баярагийн бүлэг бор гэдэг морыг чинь сайхан бэлэг гэдэг 13 настай хүүхдүүнсэн гараад ирсэн бол наадлаар нь Увс аймгийн Улаангом сум харкэр хурдныгаа энэ аймгийн налдар туяч Мадаганбатрын унгаадуу Баттугтхын хурдан бормор гараад ирсэн байна. Баттугтхын хурдан Дөлтбор гэдэг гараад ирсэн бол цаатлаар нь Увс аймгийн баруун дөрөв сумын Дангагийн хурдан хонгор гэдэг морыг эмэгтэй хүүхдүүнсэн 10 настай Урунгой гэж эмэгтэй хүүхдүүнсэн гараад ирсэн байна. Цаатлаар нь заарын мордыг хошуулдаж аваад гараад ирсэн Увс аймгийн Зүүнгов сумын Өгөөмөр багийн баярагийн хурдан бүлэг мор гэдэг гараад ирсэн байна. Дангагийн хурдан хонгор мор гараад ирсэн байна. Баруун дөрөвний Дангагийн хурдан хонгор мор Урунгой гэж 10 настай хүүхдүүнсэн гараад ирсэн байна. 10 настай Урунгой ихний сүлжиж баасны өсгөн гэзэг нардаа хийсэл бас л өнөөдрийн их насны мордын нүрэлдэн бас өнгөлөд гараад ирсэн бол цаатлаар нь Увс аймгийн Зүүнгов сумын Өгөөмөр багийн харьяат Ганзургийн хурдан бүлэг гэдэг мөр гараад ирлээ. За цагаан нэргийн нөгөө тахилга баяр наадмыг 2025 оны тахилга баяр наадмыг Шангас огт Мангалын өрхөгт Мангалын гүржав дүгүржав дамб цэгмэд дорж гисэн атгсан гарын хуруу шиг сайхан даван зол өгөх нь өрхөгт атцээ нарны өнөдөр өргөн дэлгэр сайхан зохио байгуулж байна. Тэнгэр анга тармаггэн хөвн цагаан үйлтэй одоо нартаа салхихгүй сайхан сэвэлзэр мордын амьсгаа нэг явахгүй сайхан сэвэлзүр сайхан салхитаа нэг халуун жиш хүйтэн жиш сайхан тэнгэр анга өнөдөр бас нэг Мангалын өрхөгтүүдийг бас нэг харж үзэж байна. За энэ агур нь 19 номерт орж ирсэн сайхан бормор ороод ирлээ. Тэс сумын 11 дугаар Цэвгжээ хурдан бор халзан гэдэг морчин ороод ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнхөөс сумын одоо 2025 оны саяхан одоо нуур ихнийхээ оо маяр цэгэл баад төрүүлсэн хурдан бор халзан мор ороод ирлээ. Тэс сумын одоо саяхан Цэвгжээ хурдан бор халзан морин ороод ирсэн байна. Саяхан одоо нуур ихний оо маяр цэгэл баад төрүүлсэн бүмөрдөн гэж 12 настай хүүхдүүнсэн хурдан бор морин өнөөдөр цагаан нэргийн оонда бас аргагүй хурдан батлаад өнгөн дээр гараад ирлээ. За бимб цогтын хурдан хээрмөр өсөн түүний ардлаар саглин Ганзургийн хурдан хөрмөрн урагшлаа. Увсын саглаас одоо бас нэг элсийг одоо төвгөхөн сайхан дуулжраад энэ сайхан цагаан нэргийнхаа тахилга баяр наадамд хурдан хөрмөрөө мордуулсан. За наатлаар нь одоо лавгжавын алдарт Монгол хэр ороод ирсэн маань. За тэгнэ тэр цаатлаар нь Увс аймгийн Тэс сумын аймгийн алдарт байс Лангажавын хүү Галиндавын хурдан бормор ороод ирсэн байна. Зөв гуйныхаа хонхоргоо дээр одоо 9 додомхта Лангажавын өөрийнх нь унгнадуу Лангажавын хүү Галиндавын хурдан бормор ороод ирсэн байна. Сумын алдарт туяач Галиндав гэж өгтөн одоо бас идэрхэн сайхан адуучин хүндэ Увс аймгийнхаа аймгийн навраг шалруулах адуучин дэмдэ төрүүлж байсан. Аймгийн навраг адуучин Галиндав өтгөний хурдан бормороо ороод ирсэн байна. Галиндав ээж бас худлахэлэг байна да. Саяхан бормороо мордуулж явахтаас за бормороо мордууллаа гэж за миний бормортой өнөөдөр сенстэй юм л уралдсан байлгүй сэвстэй юм бол миний бормортой өнөөдөр уралдахгүй гэж бас залуухан үеж бас аатайхан сайхан гэлсэн маань Төв аймгийн Угтаалын сахал нэмдурч шиг л одоо бас нэг сайхан гэлсэн маань. За энэ сайхан хээрмөр ороод ирлээ. Энэ сайхан жижигхэн биетэй Монгол хээрмөр одоо Увс аймгийн Тэс сумын угуул Хэнтэй аймгийн Баян сумын яриад Галсангийн хурдан хээрэгдсэн Гарцаагийн хурдан батлаад ороод иржээ. Галсан гэдэг хүн чи одоо бас Тэс нутгийнхаа цагаан нэргийнхээ тахилга баяр цэнгэл наадмаа хүндлээд 2000 км-ийн занаас хурдан хээрмөрөө хөтлж ачиж авчаад уралдуулсан бол өнөөдөр бас л өнгөн гараад ирсэн байна. За Мадаганбатрын
Баттугтхан хурдан бормоор харагдаад өнгөрлөө. За галсангийн хурдан гэрэл мөр гэдэг чинь гарцаагийн хурдан батаад өнгөрсөн жил 2024 он цагаан нэргийн Нован баяр цэнгэл наадамдаа одоо ам үзүүчээс хурдан хээрмөр гараад ирлээ. Энэ баяр цэнгэл наадмыг зохион байгуулж байгаа одоо галсан уяачийн хурдан хээрмөрн гараад ирлээ. Гүржавын галсангийн хурдан хээрмөр гараад ирлээ. За галсангийн хээрмөр өнөөдөр бас л сайхан өнгөн дээр гараад ирлээ. За зүүн говийн нөгөөмөр багийн баярагийн хурдан булаг борморчин гараад ирсэн байна. 3 дээр гараад ирсэн байна шүү. Баярагийн хурдан булаг борморчин 3 дээр гараад ирсэн байна. За тэгнэ. Манай цагаан нэргийн Новаага мэддэг хүүхдүүд нөгөө талаар нь ороод ирж байгаа маань. За газар мэддэг нутгийн индианууд бол одоо шүүтгэн түүчаал зургтын машины нөгөө талаар ороод ирж байгаа байна. За морд ирээд нийлэхэд одоо Баттугтхан хурдан бормор өнгөлжээ. Тэс сумын Баттугтхан хурдан борморч өнгөлөд ихсэн байна. Дөттөр өнгөлөд ихсэн байна. Мадагаан Баатрын нунаад за тэгнэ дээр цаатлаас нь цаатлын морд нь одоо нааш эргээд нийлж байна. Тэгнэ тэр газар мэддэг хүмүүс наадлаар нь тэсийн хүмүүс ороод ирсэн. Цаатлаар нь одоо зүүн говийн нөгөөмөрийн баярагийн булаг мөрмөрч нь цаатлаар нь бас нэг хол заа алдсангүй бас нэг 50 метрийн заатай л нэг заандлаг өөрчлөлт орох түүнээс бас нэг өөрчлөлт орохгүй. Баярагийн хурдан булаг мөр цаатлаар нь ороод ирсэн байна. За наадлын нутгийн индианууд нь жива ихний 5 мөр өдөрийн 5 мөр гараад ирсэн байна. За энэ 5 мөрний наадлаар нь авч уралдаад байгаа Увс аймгийн Тэс сумын Аряд аймгийн надар туяж байгалийн Баттугтхан хурдан хэр гэдэг чинь баарагийн хурдан бата цагаан нэргийнхаа уундар өнгөн гараад ирлээ. Байгалийн Баттугтхын өөрийнх нь унган надуу за Тэс сумын ганзургийн хурдан алгамар гараад ирлээ. За Тэс сумын ганзургийн хурдан алгамар гараад ирсэн. За цаатлын дангагийн хонгормор бимб цогтын алтармор 2 ороод ирлээ. Баярагийн булгмөр 3 төд удлгүүл ерэн цаанаас нэвтгэн сайхан шууд цаанаас нь мандаалагчийн машин заалгаад ороод ирлээ. Зүүн говийн дангагийн хурдан морыг хурдан хонгорморыг урунгоо гэж 10 настай хүүхдүүнс эмэгтэй хүүхдүүнс хонгормор цаатлаас нэрээд нийллээ. Зүүн говийн нөгөөмөр багийн баярагийн хурдан булгмөр морчин нэрээд нийллээ. Төв аймгийн Цээл сумын гантгийн Баттулгын унган надуу Тэс сумын 100 жилийн сонгомол дээд насны мордын нурланд ам үзүүчээс хурдан алдар tych хурдан зүүн говийн нөгөөмөрийн борморчин ирээд нийлээ. За тэгэн дээр галсангийн хурдан хээрмөр орж ирлээ. Хинтэн баяоогоос 2000 км-ийн цаанаас ачиж ирээд 2-3 хоногийн өмнө ирлээ. Галсан хээрмөрийг аваад ирлээ гэжсэн. Галсан хээрмөрийг одоо гарцаагийн хурдан гэдгийг батлаад бас өнгөн дээр гараад ирлээ да. Одоо уяачд бас одоо цагаан нэрэгт галсан хээрмөрийг аваад ирж хэдхэн хоногийн өмнө шагширж байсан. Тэсийн шаргуудад галсан хээр бүүж яана гэжсэн. өнөөдөр гарцаагийн хурдан батлаад 6 дээр гарч ирээд урагшлаа. За энэ их баяр таглаг баяр цэнгэл наадмыг зохион байгуулж байгаа галсангийн одоо өөрийнх нь одоо мангал гэж хүн мангалын гүржавын галсангийн хурдан хээрмөрн гараад ирлээ. За байгалийн Баттугтхан хээр гараад ир. За тэгнэ тэр өнөөх одоо их галиндын хурдан бормоор гараад ирлээ. Аймгийн навургаад уучин сумын алдар туяа Лангаажавын галиндын хурдан зөөгүйнийхээ гарахаар 9 тодомхтой өөрийнх нь унган бормоор өнгөрсөн жил 2024 оны цагаан нэргийн Новаа их баяр таглаг баяр наадамд одоо төрүүлжсэн мод энэ жил бас л одоо гараад ирлээ да бормоор өнгөн дээр миний дов шүү гэдгийг бас үзэгч олон түмэнд бас харуулжлаа да хурдан мөр сонирхогчд бормоор одоо энэ довн дээр бас олон жил сайхан дөрүүлэх байхаа. Түүний цаатлаар Увс аймгийн Тэс сумын аймгийн алдар Жамсрангийн буян дутгах хурдан хээрмөр гараад ирлээ. Жамсрангийн буян гэдэг чинь хурдан хээрмөр өнгөрсөн жил Тэс сумын сум зохион байгуулсан зүүн бүсийн хурдан мордын нурланд айрагдж байсан шиг санагдаж байна. Газрын тал шиг хөтлөөд гарцаагийн хурдан батлаад айрагдж байсан. За буян дутгахын аав Жамсран гэдэг хүнийг одоо морьсон зохицод бас сайн мэднэ. Шүүцэн жамаа гэдгээр нь алдахгүй. Шүүцэн жамаа хурдан шархалгад чинь нэг цаг үед бас олон сайхан дан шиг нааданд өнгөн сайхан урлжсэн уяачаа. За Тэс сумын ганзургийн алгморч наатлаар нь гараад ирсэн бол байгалийн Баттугтхан хээр гэдэг чинь одоо нэг 8-9 бөөрөн дээр яваад байна. Түүнээс атлаар Монгол хээр урагшилж байна. Аймгийн алдар туяач Лавгжавын Монгол гэр Арднагийн шагжин унгнадуу Сягалны хурдан бормор чинь урагшлаа да. Галанды уяач өнөөдөр аргагүй нэг бормороо мэдэж авч ирж дээ. Миний бормортой нэг севстэй юм бол уралдахгүй, сенстэй юм байхгүй бол севстэй юмтай миний бормор уралдахгүй гэж яасан. Залуухан уяач бас аатаахан сайхан хэлсэн байна да. Аргагүй хурдан их насны мөр байна. Галанды хурдан бормор гэдэг чинь гарцаагийн хурдан батлаад цагаан нэргийн Новаа таглаг наадам өнгөлөд эхэллээ да. Өнгөрсөн жил бас өнгөсөөрага төмөр хөлгийн эзэн болж байсан бол өнөөдөр галанды уяач чинь бас л бас нэг төмөр хөлгийн эзэн болоход бас нэг баг гэх нь аргагүй болжээ. Галанды уяа сайхан бормороо сайхан уугаан тойрож хөдөлж байсан. За түүний даатал дээр одоо аймгийн алдар туяа Жамсрангийн буян тухтгын хурдан хээрмөр гараад ирсэн байна. Өөрийнхөө үн гадуу энэ ч одоо лангаахын сартын төлөв гэж яригддаг баха. Энэ одоо жамаахын сартын төлөв гэж яригддаг. За энэ одоо Увс аймгийн алдар туяач аймгийн наслан
Лүжагийн Жамсрангийн хурд нь халтрамаар гараад ирсэн байна. Лүжагийн Жамсран гэдэг энэ цаг үед бас хурдан морьнд 2 гүйс сэтгэлээр хөш төрж төрн орж ирж байгаа үеч түүний тотхон жишээ тес сумын түүхэн яруулдар 100 жилийн ойд баяр сэгэл нааднууд азаргаар гэдвэл за шүтлэн насны мордын уруулда төрүүлэг дөрөөр оруулж ясан Лүжагийн Жамсран гэдэг чинь бас хурдан морьнд тес сумд бас 2 гүйс сэтгэлээр сайхан хөгжүүлж байгаа үеч та. За наадлаар Байгалийн Баттухтын хурдан хэр морноор ороод ирлээ. За юм Байгалийн Баттухтын хэр морны өөрийнх нь одоо юуны эцэг хэр азар бол 10 жилийн урд одоо 2014 онд тест нутгийнхаа 90 жилийн ойд одоо урамтаа сайхан уруулж аргижсэн бол хүүн одоо 10 жилийн зайтай тест сумынхаа түүхэн ярил 100 жилийн ойн баяр цэглэл наад нэг хөдөөгийн хөгөөячин ганц хэр морны аргижсэн тэр нь одоо энэ Байгалийн Баттухтын хэр гэдэг мөр чин гарцаага хурдан мөрөө энэ одоо өнөөдрийн баяр цэглэл наад 5 руу шургаад орж ирлээ. За аймгийн налдар дуу Жамсрангийн муйн дот хурдан хэр гэдэг мөр чин аман хөзөөн дээр явж байна. За галан дэвийн бор гэдэг чинь гарцаага хурдан байгаа юм байна. Энэ аргагүй нэг зоримггийн сайхандаа хөлтэй морьтой галан дэвийн хурдан бор гэдэг чинь энэ бол одоо өөрийнх нь дэр том алдрын төл байхаа. Энэ өөрийнх нь одоо унган адуу гэж яригчээсэн өөрийнх нь том алдрын төл морь байхаа. Энэ 2024 онд одоо цагаан нэргийн нууганда бас л төрүүл төмөр хөлгийн эдэн тодорч байсан бол өнөөдөр бас төрүүлэхэд баг хин газаргүй болоо явчлаа. Галаа уяж бас нэг аата эртээ сайхан мордулж яадаг өнгөрсөн жил 2024 онд өвсийн тест зүүн бүс болоход одоо зүүн бүст миний бормортой хаанаас ямар аавын хүү нэрж морд миний бормортой уралдах юм бэ? Миний бормор өнөөдөр бас нэг зайгийн харъя да. Би өнөөдөргээд борморын гаргаж авах зүүн бүст бас нэг холхон сайхан дөрүүлж 2024 оны тест сумд зохион байгуулах зүүн бүсийн хурдан мордын уралдаа холхон сайхан дөрүүлжсэн галан дэвийн бормор чинь за галуу яч бормороо нэг мэдрээд байгаа байгаас те өнөөдөр мордуулж хат бас л миний бормортой нэг сенстэй юм байдгүй юм бол севстэй юмтай миний бормоор уралдахгүй гэж холоос нефтгийн сайхан дуулж гарсаад өнгөллээ. За галан дэвийн бөл болох аймгийн нарсл нь Жамсрангийн хурдан алтармаар нэрээ толвлаа. Байгалийн Баттухтын хэр морин 3 дээр 4 дээр Жамсрангийн буйн дутхын хэр мор явсан. За тэгнэ тэр 2000 км-ийн цаанаас одоо нутгийн ард түмэн зоонуулнаа хөндлөн одоо энэ цагаан нэргийн овоо их шүтэнэ одоо хөндлөн нэрж уралж байгаа галсангийн хурдан хэр гэдэг чинь гарцааг урдан батла 5 луу орж ирлээ. Хинтийн баяа энэ галсангийн хурдан хэр. За энэ цагаан нэргийн овоо гэдэг бол одоо 300-ыг дамнаж тест нутгтаа одоо бас л нэг том сайхан тест нутгийн одоо 10 мэдэн овоо бас том сайхан шүтэнийх нэг болдог тест нутагт одоо цагаан нэргийн овоо тахилга баяр тахилга наадан болоод жил бүр өргөн дэлгэр сайхан зохион байгуулж газрын сайхан хурдан хөлгөдөр шурдуудаг цагаан нэргийн овоо дайрагдсан морд аймгийн баяр цэнгэл наадан дуучаар гэдэг бүсийн наадмууд дайрагдчихсан морд ирдэг түүгээрэж одоо тотхон санахад бас нэг чанса өндөр наадан болдгийг гэдэг өнөөхөө одоо цагаан нэргийн овооны тахилга наадам харуулдаг хурдан морд. За энэ жилийн одоо цагаан эргийн овоо тахилга наадмыг Шангас огт Мангалийн өргөгт Мангалийн гүржав дүгэржав Мангалийн цэгмэд дамб дорж гисэн атгсан гарын таван хөрүү шиг сайхан залуучууд нь одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулж гүржавын Мангалийн гүржавын галсангийн хурдан хэр морин одоо дөрвлөө орж ирлээ. Хинтийн баян овоогоос 2000 км-ийн цаанаас одоо хурдан морины төлөө 2 гүйсээ тэгэхээр зүтгэдэг галсан маань одоо хурдан хэр морин авчиж мордуулаад айргийн дөрвлөө шүрэх гэд наатлан айргийн тав дээр ус аймгийн тест сумын харьяат Байгалийн Баттухтын хэр гэдэг морж гараад ирлээ. Байгалийн Баттухт гэдэг чинь одоо хурдан морийг бас хурдан хөлгмөрдийг бас сайхан уяхаас гадна мөн одоо бас идэрхэн сайхан адуучин хүн байгаа. Аймгийн авраг шалгар бол 2024 оны аймгийн авраг адуучиндаа одоо 2 дугаар харин шалгарч яасан сумын хошоо авраг адуучин тест сумын бас одоо нэг ярихад одоо ярихаас ороохгүй сайн адуучтай нэг Байгалийн Баттухт гэдэг чинь одоо хөдөөгийн жинхэнэ хөөяч хөдөө одоо хойно хариулангаа хэр мороо идэг. Хойно хариулж хэр мороо нэж байгаа тесын 100 жилийн ой баяр цэглэл нааднууд айргийн дөрөөр дахиулж байсан. За тэгнэ тэр Лангажавын галан дэвийн аймгийн навргаад учин сумын налдар туяж галан дэвийн хурдан бормор чин гарцаага хурдан батла цагаан нэргийн наваг одоо энэ миний дош шүү энэ миний л нутаг шүү гэдэг шиг л одоо бормор нь тайванхан сайхан тахилтай юм бормор нь ч одоо нэг аргагүй нэг төрүүлэхэд багхийн газар болоо явчлаа. Одоо хоёр нүдийнхэн байдлыг харахад дөөлгөөхөн сайхан тайв над дээр одоо хэн нэрж надталцох би шуудхан сайхан зүтгэнэ гэсэн сэтгэл зүйтэй борморын зүтгэж байна. Урагшилж байна. За энэ одоо 2025 оны цагаан нэргийн овооны тахилга их баяр цэнгэл нааданд Увс аймгийн тест сумын наряад аймгийн налдарт байж нумчих заасан өөдлөгийн ламсрангийн Лангажавын хөө аймгийн аврагад дуучин сумын налдарт байж галан нэвийн хурдан бор гэдэг чинь өнөөдөр саахалтын заатай хөтөлж эхэллээ. Борморн бол 8 нороо тоосыг нэг наадмын дэнгэр дээр нэг цацаж байна. Энэ хурдан бормор өөрийнх нь унгаа адуу Лангажавын галан дэв аймгийн аврагад дуучин галан дэв гэдэг чинь бас гарцаагүй сайхан адуучин түүний ар дээр одоо аймгийн нарслан аймгийн налдарт Лүжагийн Жамсрангийн хурдан алтармаар гараад ирлээ. Энэ тод магнагийн сайхан
хүрнүүлэн зээж талтэрмөр Лүжагийн Жамсрангийн урд талтэрмөр Лүжагийн Жамсран гэдэг хүн чинь одоо хурдан морины төлөө 2 сэтгэлээр зүтгэж байгаа хурдан моринд одоо тусал үн хайрлгүй яач та Лүжагийн Жамсран гэдэг чинь өнгөрсөн жил одоо тест нутгийнхаа 100 жилийн түүхийн яралт 100 жилийн баяр цэгэл надан бас л одоо хоёр шүдэл нэг нь төрүүлэгч нэгийг нь аригдуулж ясна өөрийнхөө одоо бундан бор азаргаан бас аригдуулж ясна за аймгийн налдар тож палмын бим цогтын урд нь зөв гүйний сонгорхоо дээр сарта тасарн намхта ширээтэй сарн намхта алтар морин оржсмал түүний задлаар тавгжээ Монгол гэр ороод иржээ Монгол гэр гэдэг чинь аргагүй нэг хурдаа дүү гэдэг нь баталж байна саяхан одоо лав сүрнүү яач бас л одоо лавжаа яач хээрмороо мордуулахад манай зурглаачийн дүрэнд харуулж ясан бол хээрморны өдөр бас айрагтас баг гэх газар болоод одоо идэрхэн сайхан залуу мордтой бас хурд багаад гараад ирлээ арднагийн шагжийн унгана дүү Монгол гэрчин за түүний задал дээр одоо Жамсрангийн буйн тухтга урдан хээрморон гараад ирсэн байна энэ одоо жамаахын одоо юуны төлгөлүүд сартын төлг гэж яригчээсэн байхаа лангаахын сартын төлг гэж яригчээсэн за аймгийн нарслан Жамсрангийн урдан мундан сард хурдан төвөрг сарда хурд алтарморон гараад ирлээ. Урдаас нарахт одоо медаль шиг тойртой хурд алтармор өнөөдрийн баяр цэгэл 3 дээр гараад ирлээ. За 4 дээр гараад ирсэн юм. 3 дээр байгалийн бат тогтхон гээр ам үзөрөө сургаж байгаа юм уу да. Өнөх галсангийн урдан гээр чинь энэ хээрмөр бас аргагүй урдан байран байна шүү. Жижигхэн биендээ одоо баймгүй давхилтай мөрөн байна. Араас тойноолож гараад ирлээ да. Энэ таглаг баяр цэнгэл наадгүй зохион байгуулж байгаа Мангалын Гүржавын галсан гээд одоо галсангийн өөрийнх нь одоо өдмийн таглаг баяр цэнгэл наад нь галсан байж 2000 км-ийн занаас өөрөө нэрээ оролцож болно. Тэгэхэд бас л одоо нутгийн ард түмэн зоонуулнаа хүндлээд одоо ахан дүүсэн баясгаад хурдан хээр морын одоо ооныхаа цагаан нэргийн ооныхаа их таглаг баяр цэнгэл наад нь ам өгөн дээр гаргаж ирээд урагшлууллаа. За Гүржавын галсангийн хурдан хээрмор чинь ам өгөн дээр гарч чад урагшилж байгаа юм байна. Аргагүй нэг хурдан морын өнгөрсөн жилийн он дээр ам өгөн зөнтсөн бол өнөөдрийн удаагийн байдлаар бол одоо ингээ харахад бол өнгөрсөн жил 2024 онд төрүүл төмөр хөлгийн эзэн болсон Тангажавын Галиндевийн хурдан бор морь одоо 2025 онд мөн л бас л төрүүндээ өнгөлөө гараад ирсэн бол ам өгөн дээр Увс аймгийн Тэссумын арайт Увс аймгийн Хентангийн Баян сумын угуул галсангийн урдан хээрмор ам өгөн дээр гараад ирсэн байна. Өнгөрсөн жил 2024 оны энэ манай зурглаачийн дүрэнд харагдаад өнгөрсөн урдан бор морь нь төрүүлээд энэ хээрмор нь ам өгөн дүрдэлж ясна. Өнгөрсөн жилийн их насны морд байраараа гараад ирсэн бол байж чи байж би чамайг зөрнө гэдэг зөрнөгээд баг хүндэд байгаа юм шиг цаадлаар байгалийн бат тогтох урдан хээр чинь орж ирээд хулбад авлаа да. Байгалийн бат тогтох хээр гэдэг чинь бараагүй нэг сайн их нас юм өрөө. Байгалийн бат тогтох хээртэй холбож урлцсан мөр хойноо холбож урлцсан мөр хойноо хай нөхөс урдан бол гаргадаг бат байгалийн бат тогтох хээр биш ээ. Ийхүү одоо цагаан нэргийн нууны таглаг их баяр цэнгэл надад хурдан их насны мордын уралдаан 10 насны шигшээ унаг аргагүй нэг хүлгийн шанц сорсон уяачны эрдэмэг шалгасан их насны мордын уралдаан болдог. Ийхүү 10 насны шигшээ унаг их насны мордын уралдааныг цагаан нэргийн нуу таглагыг Лангажавын Галиндевийн хурдан бормор хөтлөө гаргаад ирлээ. Зөв гүйнийхээ онгорхоо дээр 9 додомхтой хурдан Лангажавын хурдан Галиндевийн хурдан бормор нь хөтлөөд гараад ирлээ. Үзэгчтэй Лангажавын Галиндевийн бормор чинь төмөр хөлгийн эзнэ тодорхойд бас л нэг өгөө хийн аргагүй л болоо явж шиг боллоо. За Галиндев яач бас нэг аатайхан сайхан гэлжтэй аргагүй нэг сэвстэй юм бол миний бормортой өнөөдөр уралдахгүй сенстэй юм бол уралд юм байлгүй гэж ярьсан. Мотортой 4 дугуйтаа уралцаараж барайны үзүрлэл орж ирлээ хурдан бормор. За бормор одоо инхүү энэ байдлаар явсараад төрүүлэхэд одоо баг гэх газарг болоо явлаа. За 300-ыг дамнаж тахин шүтэж ирсэн цагаан нэргийн их овоо таглаг наадам 10 насны шигшээ өнөө их насны мордын уралдаан инхүү барайнд ороход Увс аймгийн Тэссумын арайт аймгийн налдар туяж Лангажавын хүү сумын налдар туяж аймгийн навургадуучин Галиндевийн хурдан бормор гэдэг чинь өнөөдрийн баяр цэгэл наадны гарцаагийн хурдан бадал 2024 онд төрүүлж байсан бол 2025 онд ахин төрүүлэхээр тавилангийн үзүрлөө орж ирлээ. За галуу яаш бормороо жаахан эртхэн шахуулж үйгүй юу. За залуу хүний бас нэг бодсон байгаа л үдээ. Тэгтээ залуу хүн бас нэг шартаач наатаач бормороо бас нэг жаахан эртхэн шахуулаад байгалийн бат тогтхон гээр араас нэг харааварантай ойрхон шүү. За байгалийн бат тогтхон гээр чи хөөхт нь одоо л нэг хоёр талаар нэг шавхуудад байгаанда даврал байс гэж гараа нөргөл хөдлөг гэж байна. За энэ дээрээс харахад одоо нэг морины удам өгшил хүний аз өмхөөс л одоо унаас хөөхтийн ур чадвар шаарднаа. Одоо яг л энэ тавилангийн үзүүр дээр нэг 100 метрийн километр болоод ирэхэд одоо эндээс унаас хүүхдийн нүүр хан чадвар шаардна. Хээрморыг явуулаад баймаар гамдаа хүүхдэн цаадлаар нь хээрморыг дайруулж бас харааварамта ойрхон шүү хээрмор нь. За Галиндевийн бормор нь наатлаар нь шургуулж эхэллээ. За инхүү одоо 2025-ны цагаан нэргийн нөө таглаг баяр цэнгэл нааднуудаа галуу яш худал гэлжгүүдээ галагийн бормор нь инхүү
одоо мотарта дөрөв гуттай уралцаар ажилд одоо барайнд орлоо. За Сэвстэй юмтай уралдсангүй мотартай юмтай уралцаар галагийн бормор ийхүү цагаан нэргийн нөгөө тахилганаад дээр одоо 2024 онд төрүүлсэн бол 2025 онд ахин сайхан төрүүлэхээр орлоо. Ийхүү одоо аймгийн налдар туяаж сангаж ав ийхүү сумын налдар туяаж аймгийн навргадууч нь галан дэв зөв гүйнийхээ хонгорхоодоор 9 тоодомхтой хурдан бормоор цагаан нэргийн нөгөө их баяр цангал нааданд төрүүлглээ. За төрүүлэхээр одоо төрүүлэхэд бат нэгэнтэй боллоо. За араас тэр тэгнэ галсангийн хурдан хээр гэдэг чинь хээрмор гэдэг чинь хөөгт нь хоёр талаараа шав хурдаж аваад байгалийн Баттугтын хурдан хээрморын сүүлэн дээр авчирлаа дээ. Бараг за байгалийн Баттугтын хээр гэдэг чинь хөөгт нь явуулаад байгаа хөөгт одоо тамирчгүй гэдэг бас нэг ороолгож байгаа л болоод галсангийн хээрморны хөөгт нь гарцаагүй сайн унаач байна. Хоёр талаараа шав хурдаж аваад за ийхүү одоо галан дэв хурдан бормоор ингээд хоёр дахь төрүүлсэн бол за тоглоо галсан гэрмэрийг шургууллаа. Аль нь байгалийн Баттугтын гэр галсангийн гэр хоёр холбоод орлоо да. Галсан маяг 2000 км-ийн цаанаас атчираад өөрийнхөө таглах шүтээнийхээ уунда одоо хээрмороо хоёроор амуу зүдэл чугураар оруулж тэгээ явуулсан. Байгалийн Баттугтын гэр хоёул нь хамт орлоо. За дөрөвд одоо аймгийн налдар дэж палмим цогтын урд халтармор гэдэг чинь араас дуусараа дөрөвд орж ирлээ. За тэгнэ тэр тавд арднагийн шагжийн унган одоо аймгийн налдар туяаж лавгжийн алдарт Монгол гэрчин тавд орсон бол баруун дөрөв дангагийн хурд онгормор гэдэг чинь урангоо гэж 10 настай хүүхдүүд 6 дурдлууллаа. За 7 жамсрангийн буян тогтхын урдан хээрмор 7-8 бүрэн дээр 8 жамсрангийн буян тогтхын урд нь хээрморчин орлаа. Аймгийн налдар туяаж хурдан шархалмарта шүүцэн жамгийн хөө буян тогтхын урдан хээрмор 8-д давхлаа. За тэгнэ тэр 9-д одоо араас улс салзан харагдахгүй байсан. Араас одоо шүвтгэн туулаараа улс салзан одоо би байгаа шүү гэдэг бас энэ дошин дээр харуулж байна. 9-д орлоо. Аймгийн налдар туяаж бимб цогт гэдэг чинь 3 мордус 1-4-д 1-9-д орлоо. Бас 10-аас урагшаа 2 мор багтаалаа. Палмим цогт гэдэг чинь их морд аргагүй нэг сайн уу гэдэг нь батлаа. За нэг өнгөл зурлаадаас зүйнгөө нөгөөмрийн баярагийн хурдан болгоморч нь одоо орлоо. 10 баярагийн хурдан болгомор орлоо. Энэ болгомор одоо тест сумын 100 жилийн сонгуулийн нас намаг үзүүлжсэн хурдан болгомор орсон бол 11 дээр одоо тест сумын 4-р агийн инх төвшингийн хурдан бормор өсгөө иргэдэг хөгтөнж 11 дурдлууллаа. Ийхүү одоо хэтгэн мөчийн дараа та бүхэн тэгээд айргийн мөрний эцэттэй уулзуулъя. Цагаан наргийнхаа овоонд одоо бормоор хоёр дахь жилээ дахин төрүүлглээ. Үзэгч олон тэмцээн өргөө сайхан тайлжуулахгүй. Тэглээ би хоёр жил сайхан миний бороо хоёр жил сайхан төрүүллээ. Миний бормоор энэ жил хоёр дахь давхар уя. Яаварс хаврха боото төрөлтөнд арийн гурвар орсон. За миний борморны үдэн өгчлөөл идэх талдаа гэржөө ирдэг байх юм бэлгэлдэг салтраалж байгаа нэгтэл эхний өөрөө унгаадаг. Залуу хүн бас нэг аатаахан жилж бас нэг хиймэртэйхан жаа саяхан мордож бормоор миний бормортой одоо нэг сэвстэй юм лавралтахгүй сенстэй юм уралдах байх гэж байсан. Тэгээд аргагүй нэг сенстэй юмтай орж олхон сайхан төрүүллээ. За баярлалаа тэрээс. Амдгаа сайхан төрүүллээ. За ингээд одоо дараагийн наадас олон сайхан ариг төрөө аваа. За минь утахгүй болоход Увс аймгийнхаа 100 жилийн баруун бүсийн дан шиг нааданд одоо сайхан уралдаж ариг төрөө аваа. За баярлалаа тэр Батөрч. За тань ингээд молрын бүрхэн мөнхөд байж явах болтгоо. За баярлалаа танаа. За мань одоо ингээд энэ цагаан нэргийн овоог одоо өргөн дэлгэр сайхан ингэж тахиж энэ таглаг наадмыг зохион байгуулж байгаа одоо энэ Шангас огт Мангалын өр хөвгтүүд арцээ нарт одоо сайхан хандаж наадмын зохион байгуулалтаа сайхан бэнчилгээ дэвшүүлэхгүй. За тэгээд энэ өнөөдөр сайхнаар хорд өгчихсэн сайхан цагаар их өнөөдөр таны сайхан тавьж байж байгаа одоо энэ Шангас огтой энэ одоо сааш таах гэр бүлд нөлөөх ажилт намдалт эрүүлэн саруу сайхан гэдэг гэсэн ёроо. За архууд өгсөн сайхан наадам болж нөө. Зохион байгуулалтаа. За баярлалаа амжилт. За баярлалаа. За тагах. За баяр хүргэе. Байгалийн Баттугтын уяач одоо ваараагүй сав уяач гэдэг юм батлаад одоо хээрмөрн ч одоо бас нэг нутгийнхаа дуун дээр дов заагаад одоо сайхан ам үзэдлээ. Үзэгч олон тийм сайхан өөрийгөө танилцуулахгүй. За баярлалаа. Энийг өөр ахаа мөхөжлөө. Тэ би өөрөө самд хэлсэн юм. Савраг малчин. Нинхүү Сумаалдэртэй яш Баттугт байна. Сумын хошоо аваргаад уучна. Тийм сумын хошоо. Аймгийн аваргаад уучна. За тэгээд хээрмөр одоо энэ жил хэдхэн авралч вэ? Энэ жил 2 дахь уралдаа байна. Аварсан хаваатад ам гэсэн ам үзлээ. Наадам сайхан болж байна. Эд наадамч болондоо хоёр наадам энэ хүргье. Энэ өгд маяхан. Цаад ирүүлэн хамгийн сайхан мэдэс яа. Хээрмөр одоо бас
нутгийнхаа 100 жилийн ойд одоо бас одоо хөдөөгийн хөх хуяа чинь одоо ганц хэрмөр харагдчихсэн. Жил одоо энэ жил бас одоо дууртай идэрхэн гэдэг нь батлаад бас харагдчихээн. За ингээд одоо энэ баяр наадмыг зохион байгуулж байгаа одоо энэ сайхан Монголын өр хөвгдүүд энэ ацаа нарт одоо сайхан хандаж баяр наадмыг сайхан менчлээд авчихлаа. За тийм баяр наадам сайхан гэж байгаа юм бүх. Энэ улсуудаа эрүүлийн хамгийн сайхны хүсье. Тэгээд нийт наадамч болон да баяр наадам маань төргийа. Наад телевизэн хамталд ажлын амьдрал хийсэн. За баяр хүргэе. За баярлалаа. Савж авах уу? За сайн байна уу? Өвгөн уяаш одоо нэг байгаа шүү гэдгээ батлаад одоо нутгийн дуун дээр хөгшин морь одоо бас идэрхэн урдан төмний хөттэй хурдвааж одоо сайхан аригдлаа үзэгчүүлэн төмөн зөөргөө сайхан танилцуулах. Би баярлалаа та бүгд. Энэ миний цагаан эргүүд арт түмний бичтэй битэм болсон 363 4 жилийн түүхтэй оохын наадамд модон жил би их морь бас багтаасан. Өшөөд миний хоёр дөөгийн хоёр морь багтлаа. Их сайхан байна. Наадамд байгаа маа их гоё зохион байгуулалт гэж байна. Ингээ цааштай минь өрөөдөн далгасны энэ баярыг ингэж 10 сурамж аваараа гэж би хэлмээр байна. Тэгээ залуу яаш бас баяр хөргмөр байна. Морь сайхан сайн үйжээ. Тэглээ өнөөдөр их насны мордын уралдаан дунд гал гарсан сайхан 6 морь дөрв морь 2 морь 5 дэрчил. Оо за баяр хүргэе. Нэг морь 3 дээр нэг морь 4 дээр. Хээр морьны удам өгчл одоо юу вэ? Хээр морь удам өгчл арднаа шагж аймгаалт туяач шагжин. Монгол хайрт морь. Хээр морьнд одоо л ер нь дан шиг наадмын айргаас л одоо бусдын айргийн бүгдийн төвцсөн байгаа морь даа. Увсаахан бүхэн би наадмын айрг төр төвсөн биш. За одоо утгахгүй болоход увсын дан шиг нааданд одоо хээр морийнхаа дутуугийн гүйцээ дүндрүүгээ дүүс. Би бол заавархын өгöd байна. Тэгс эдэр уяаран төв хийж байгаа. Би энэ бас үдээд байгаа. Наа чин болоог байна. Болчих үлээ болчих. Хасаад байгаа. Гоё наадам хийлээ, сайхан хийлээ. За өвгөн уяач хүний хувьд одоо энэ сайхан баяр наадмыг зохиолж байгаа Монгол бүрүүдүүд ацаа нарын одоо энэ баяр наадам зохиолж байгуулж байгаа хүмүүс одоо сайхан баярын мэдлэгээ дэвшүүлэх гээ. Хамт олонтой ах トゥ нэртэй энэ наадам зохион байгуулсан наран чангахт амгалнах мах галсахмах энэ бүх хүмүүшд бүгдэнд нь энэ наадмын арт түмэнд хязгааргүй үнэтэй цант их сайн зохион байгуул би хэлмээр нэг шиг юм хэлж чадахгүй. За баярлалаа. Баярлалаа хийж чадлаа. Таныг модрын бүрхэн мөнгөд ивэж өгөх. Мөнгө болтгоо. За миний Газахан зя баяр хүргэе. Аминналдар туяач одоо бим бицогт одоо бас нэг аргагүй сайн уяач гэдгээ батлаад одоо хоёр их насны мөр багтааж удаа тэгээд цагаан нэргийнхаа овоо тахилга баяр цэнгэл наадамд. За ингээд үзэгч болон тэм сайхан өөрийгөө танилцуулж морийнхаа өдмөгчөнд одоо ярихгүй. За Увс аймгийн Тэцсийн 3 дугаар аймаг алдар туяач Балмын хөвцөшгөн байна. Тэгээд өнөөдөр 4 их насны мөр уйж энэ халтан морины удам өгшгөл Дорнот аймгийн Унгайдуу нийслэлийн алдар туяач Бабу гэж дүүмэн өнгөрсөн аваад бэлгэнд өгсөн мөр байгаа. Одоо энэ морины нас гэвэл амжилтгүй их тодгосон амжилт байхгүй. Заамрын 100 жил хязааланда 6 алсан тийм мөр байгаамаа. Тэгээд нийт Монголынхаа арт түмэнд өнөөдөр Тэс нутгийн цагаан эргээ онгон шүтэнийхээ наадамд 2 их мөр 4 тоор орлоо. Тэгээд сэтгэл сайхан байна. 10-аас өршөөрч ер нь улс салзан бас ийсэр орцсон. За тийх улс салзмын нас өнгөрсөн жил хараахан үргэлж чадаагүй өнөө жил анхныхоо ярд бас сайхан ясар урдлаа 4 их мөр урдж 3 мөр их нард мөр багтаалаа. За баяр хүргэе. Тэгээд одоо энэ наадам зохион байгуулж байгаа энэ сайхан өвг өрөөдмийн энэ сайхан хүмүүст одоо сайхан менчлэгээд баяр наадмын менчлэгээд дэвшүүлэхгүй. За энэ сайхан наадам зохион байгуулж байгаа Тэцсүмийн энэ ургийн баярт сайхан наадч яа гэдэг хүмүүстээ. Тэгээ та ургийн баяр сайхан наадч яа тэгээд цаашдын амжилт хүсье хүмүүст эрүүл их аз жаргал хүсье. За баяр хүргэе. Одоо утгахгүй болох Увс аймгийнхаа түүхт 100 жилийн баруун бисэн дан шиг нааданд отоо сайхан уралж айрэг төрүүтэй усуудынхаа нэрийг төлөөлж сайхан уралцаараа гэж ярив. За баярлалаа тэр баташ. За ингээд нутгийнхаа ураг удмынхаа өөрийнхөө одоо ингээд ураг удмынхаа тахилга баяр цэнгэл нааданд одоо морины хурдан морины төлөө 2 гоо сэтгэлээр зүтгэдэг гэдэг одоо цэнгэрдэл хэсэг үзэн суугаа ард түмэнд харуулна 2000 км-ийн цаанаас одоо хурдан гэрмөр ачиж ирээд нутгийнхаа дуун дээр уралдуулж одоо сайхан хараг төллөө. Үзэгч болон тэм сайхан өөрийгөө танилцуулахгүй. Надыг Увс аймгийн Тэцсийн галсан аймаг алдар туяач галсан гэдэг төрсөн нутгийнхаа сайхан шитэн болсон тахилга өвнийхээ баярт сайхан хермөр уралдуулаад 3 дэрс баяртай байна. Миний хермөр ажил бас энэ сайхан нутгийнхаа шитэнд Ам үзүүлчихсэн хаа? ам үзүүлсэн. Тэгээд энэ жил энэ өөрийнхөө удмын ондэрж айргийн 3 дэрлээ. 2000 гаруй километр газар явж ирээд уралдаад энэ сайхан Тэцсийн голын хурдан өмнөдтэй яг
аавынхаа төрсөн нутагт энэ миний үг нь энэний эцэг нь эх нь энэ яг энэ үндсэн эх гарсан эцэг нь болохоор тэссэн үнэнгүй юм байна. Тэгээд бас ээжийнхаа удын дээр иж сайхан урдч гурав дэрсэн баяртай байна. Тэгээд энэ наадам ус сайхан зохион байгуулалттай тэнгэр хангаач хийсэн сайхан гоё зэлмэг нар хүртэгширсэн сайхан өдөр болж байна. Баяр сайхан болж байна. Ер нь бүх юм бол морьноос одоо наадам их зохион байгуулалт сайтай болохоор их сайхан байдаг. Тийм болохоор энэ наадам их зохион байгуулалт сайтай сайхан наадам болж байна. Хойштой надад үргэлжлэн сайхан зохион байгуулалттай наадам сайхан болоосаа гэж нутгийнхаа артын сайхан ооныхаа шүтэн болсон сайхан овоог энэ сайхан баярлалаа гэж хэлээ да. Тэгээд бас одоо Монгол мөр модноос гарах цаг болоогүй шүү гэдгийг одоо үзэгч орд олон түмэнд бас сайхан харууллаа. Удахгүй болох одоо Хувс аймгийнхаа түүх 100 жилийн Новын баяр цэнгэл наадамд одоо баруун бүсийн даншигт удаа сайхан уралдаж одоо ариг төрөг хүртээрэй гэж өрөө. Ярал утар шиг баярлалаа. За та нэг молрын мөрхөн мөнхөд ивэж явах болтугай. Та нарын аял төрөлдөөс цаашд нь өндөр амжилт хүсье. Баярлалаа. 100 жилээр бас иргэн уулзъя. Ярал дэвшилье. За